1951 оны улсын баяр наадам ардын өвсгөлийн түүхэд 30 жилийн ойн баяр наадам өргөн дэлгэр болж 1024 бүх барилдуулсан бөгөөд 2001 хүртэл ийм тооны бүх барилдсан наадам үгүй билээ. Бүхэн барилдаанд Хөвсгөл аймгийн Цагаан үр сумын Ариад улсын арслан Сэвэн аравдан 10 давн төрүүлж 33 насндан авраг золонд хүрч дархан аврагд төвдөн дөрж 9 давн үзүүллээ. Дархан авраг төвдөн дөрж. Төв аймгийн Баян Чандман сумын ард улсын арслан Цэвэн аравдан нар 10-ын даваанд учирлаа. Тэмцээнийг шийдвэрлэх даваа. Улсын арслан Цэвэн аравдан 10 давж төрүүллээ. Энэ жилийн тэргүүн бохчуулгыг зочлын байранд өрж стадионы бүх тоглогчид нөхөрсөг талархлан өргөж байна.